Орой мэндэргүй үзэгчтэй LCN суугаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг өнөөдөр тодорхой шалтгааны улмаас жоохон хоцорч эхэлж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг өдөр бүр 7 хоногийн 7 өдөр ямар нэгэн цензуургүйгээр, ямар нэгэн захиалгагүйгээр төлбөртөө бусаар шууд явагддаг. Өнөөдрийн зочин маань шууд эфирт сууж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг LCN суугаар гарахаас гадна Univision, Sky Media сувгуудаар шууд цацагдна, MNBC-ийн сувгаар бас цацагдна, түүнээс гадна Лаа телевизийн сүлжээ сувгуудаар дархан эрдэнэт хөвсгөл шууд гарч байгаамаа. Энэ нэвтрүүлэг өнөө орой давтахаас гадна маргааш өглөө бас давтна. Интернет дээр та бүгд LCN телевизийг шууд харж болно. Өөрөө Монголын анхны телевиз байгаа. Интернет уу YouTube.com-оор ороод search уу хайлт хийдэг хэсэг дээр LCN гэж бичээд ТВ гэж бичгээр бидний яриа шууд гарч байгаа. Ингээ өнөөдрийн зочныг та бүгд хэлэлцүүлэхгүй таньж байгаа. Улсын хурлын гишүүн Октябрийн Баасангүй орж ийнэ. Орой мэндүргийн гишүүн ээ. За, энэ орой мэндүргийн. Бид таны гишүүн болохоос өмнө олон жилийн өмнө таньдаг байсан. Өмгөөлөгч хийж байгаа. Тэр үед л өөрөө намайг та гэж би чи гэж ярьдаг байсан. Өнөөдөр төрийн төшөөний би та гэж ярихаас өөр арга واخгүй. Нэгдүгээр, хоёрдугаар үзэгчтэй хүндэд би ямар ч очоо орсон та гэж ярьдаг л да. Зүг бичтэй тийм ээ. Тэгээ өөрөө мэдтэй. За, улс төр буцалж ийн. Жинхэнэ буцалж байх шиг байна. Танай нам завсарлаг авчлаа. Асуулыг шийдэж юм шийдэхгүй байна. Юу болж байна? Танай нам гэж одоо эвсэл. Тий. Шударгаас эвслийн хувьд бол сонгуулийн хуулийг санаачлаад өргөн барьсан байдгийн. Сонгуулийн хуулийг санаачлаад өргөн барихдаа 28 жигсаалтыг нэрээр нь дугуулъя гэж 2012 оны хуулиар энэ жагсаалт гэж гаргаад намын одоо нэрээр хүмүүсийг оруулж ирдэг энэ байдал бол буруу юм аа гэд альва алдаг хуулийг хуулиар дэсээ гэд харамсалтай нь арчилсан мардын намынхан маань ажлын хэсэг дээр унгаас. За, унгаасан учраас одоо юу гэх юм бол сонгуул болоход иргэд сонгуулаа өгөх гээд очиход нэр өгнө. Тэр нэрээс та харж агаад 3 хэсэг юм уу 4 хэсэг юм уу 2 хэсэгтэй намыг дугуулна гэсэн ийм хуулийн төсөл олж ирсэн юм. Гэвч үндсэн хуулийн цэц дээр гэвч энэ арчилсан намын зүгээс төвдөн дээр гишүүний зүгээс хэд хэдэн оролдлого хийсэн л дээ сонгуулийн хуулийг өөрчлөх гэж. Тэгээд 6 сарын хугацаанд өөрчлөж болохгүй гэнгүүт нөхдүүд цэц дээр хуйлдаа үсгэсэн баг. За, яагаад хуйлдаа гэдгийг онцолж хэлэх вэ гэхээр төрийн байгуултын байнгын хороо, хуйлзсан байнгын хороо хамтар сонгуулийн хуулийг хилэлцэх ёстой. Тэгэхээр энэ хилэлцэх асуудал дээр юу болсон бэ гэхээр хуйлзсан байнгын хорооноос миний би итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр төрийн байгуултын байнгын хороон дээр бол түндэж янцсан гишүүн. Гэтэл хуйлзсан байнгын хорооны итгэмжлэгдсэн төлөөлөгчийг хүчингү болгоод зөвхөн ардын намын түндэж янцсан гишүүнийг оруулсан. Үндсэн хуулийн зөвхөн хилэлцэх асуудал тийм. Тэгээ нэгэнт ингэж ороод гинэд ерөөсөө энэ чинь бол тодорхой хугацаада тайлбар майлбар өгдөг байхад гинэд хурлаа зарлаа гинэд шийдвэр гарсан. Шийдвэр нь ямар гарахыг хүн болгон мэдчихсэн. Тэгэхээр гурван янзын хувилбар үүсчихэж байгаа. Энэ цэцээс хамаарат. Нэг нь бол жижигрүүлсэн мажоритар буюу 5-7000 хүнээс гарч ирэх. Нэг нь бол томсгосон мажоритар буюу 15-20000 хүний дундаас гарч ирэх. Эсвэл нэг нь бол Монгол улсад нэг тойрог гээд нэг их хурлын гишүүн 200-300000 хүний саналаар гарч ирэх. Манай шударгаас эвслийн гаргаж байгаа санал бол 200-300000 хүний саналаар гарч ирье. Заавал одоо нэг хорооны хүрээнд биш. Эсвэл нэг аймаг нийслэлийн хүрээнд биш. Дүүргийн хүрээнд биш. Аймаг дүүргийн хүрээнд биш. Монгол улсын хүрээнд их хурлын гишүүнийг гаргаж ирье гэсэн энэ асуудлыг ярихад хоёр намынхан хуйлдаа аль нэг тал руу нь оруулах гэсэн учраас бид аргагүй ихэнх завсарлага аваад хоёр намтай энэ асуудлыг ажлын хэсгийн хүрээнд ярьж байгаа. За, ихний төчнийг авчи. Бид шууд утсаар холбогдлоо. Таныг сонсож байна. Минутын хугацаа байна. 1 минутын хугацаа танд. Баярлалаа. Таныг сонсож байна. Би нэг баасгүй гэсэн төөртөл нэг утас болох болов уу гэж асуух гэсэн. Болно, болно. Тий. Миний утас 991107754. Манай туслахын утас 880079440. Аль руу чи яриад байгаа бол болох юм. Чи нэг юм өрөвдөг шиг юм өгсөн байхгүй юу? За. Чи нэг утас юм хэрэгэд. За. Та тэгээ дараа нь шууд яриарэ. Өнөөдөр утас гэвэл бас байдгүй те.
За бид бас танд нэг арга зааж өгье. Сонгол ойрч байгаа бүх гишүүдийн чихэл маш зөөдөрсөн байгаа шүү. Энгийн яриа нэвтрүүлэх болохоор хоёлаа бас нэг үргэлж хуйл яриад байх сонирхолтой биш ээ. Манай нэвтрүүлэгч энгийн хоёлаа ярих хэвээр. Би энэ дээр бол яг нэг нөхөд сонгол болоод чих зөөдөрсөн гэдэгтээ би санал нийлэхгүй байна л да. Ягаад гэх юм бол би өргөдлийн байнгын хороонд нэг дарга байхдаа 60,000 өргөдлийг аваад одоо нэг нөхөд хэлэхэд манай ихэнх иргэд бол мэдж байгаа. Миний утас байнгын нээлттэй бүгд ганцсаараа дандаа авдаг л гişүний нэг. Тэгээ 60,000 өргөдлийг шийдвэрлэлсэн. Шийдвэрлж байгаа. Тэгэхээр манай энэ өргөдлийн байнгын хороо жилийн одоо дарга хийхэд жилийн хугацаатай байхад авчилсан намынхан маань дээрэмдэж авсан. Би дээрэмдэж гэдэг яагаад вэ? Онцолж хилж байгаа вэ гэхээр. Одоо бацаандан байгаа тийм. Одоо бол бацаандан байгаа. Яагаад тэрийг онцолж хилж байгаа вэ гэхээр Монгол Ардын хувьсгалт нам авчилсан намтай хамтар засаг барьж байгаа учраас байнгын хороо 5-3-аар ингээд 8 байнгын хороог авсан байдгийг. Өөрөөр хэлэх юм бол төсвийн байнгын хороогоо бид дагчдын авчээсэн байнгын хороог шударгаас эвсэлт, өргөдлийн байнгын хороог шударгаас эвсэлт, аюулгүй байдал гадаад дотоодлогийн байнгын хороог шударгаас эвсэлт одоо квотер оногдсон байхад хугацаанаас нь өмнө нэг өдөр зүгээр авсан. Тэгээд ингэж авах бас шалтгаан байна л да. Ойлгомжтой. Түрүүн би хэлсэн манай яриа ингээд эхлээд ерөөсөө өөр зүйлээ хоёлоо хандуулъя. Та хуулийн мэрэгчлээ. Өмгөөлөгчээр ажиллаж ирсэн. За. Дараа нь инквайр ерөнхийлөгчийг асуудал холбогдоход бас өмгөөлөгчийг хийж ирсэн тийм ээ. Аль сургууль төгссөн бэлээ? Монгол Улсын их сургууль. Монгол Улсын их сургууль хууль зүйн дэд сургууль тийм. Аа зөв. Нарангирл профессорын шавь. Тийм. Би бол миний үед бол Монголын акул гэж ялж болох бүх багш нар маань амьд сэрэм байсан л да. Чимэд багш, совд багш, нарангирл багш, авирмэд багш гэл бүгдээрэл байсан. Таныг яг оюутан байхад хууль зүйн дэд сургуулийн захирал хэн байсан? Дашны багш байсан. Дашны. Дараа нь нарангирл болсон уу? Намайг бүр сургуулаа одоо юу гэдэг нь төгсснээ дараа нэлээд сүлд болсон баг шүү. Тэмүүжин та хоёр бол нэг анги хоо юу? Нэг үе. Манай доод анги. Доод анги. Тийм. Тэгэхээр өөрөө нэг дүү байх юм тэмүүжин гүшүүнээс тийм үү? Юу доод гэдэг чинь яг хоо тэмүүжин. Нэг ах. Биш ангера өөрөө тэмүүжин гүшүүнээс нэг ах л гэсэн үү? Би 18 нас хүрээд Монгол Улсын их сургуульд орсон. Тэмүүжин гүшүүний хувьд бол арай сүулт орсон юм лээ. 10 төгсөөд ороог юм уу? Би тэгж ялгч аа. Нэг зөвхөн уншижсэн маа нэг сургууль дээр юуны уралдаан билээ зохион байгуулаад тэгэд өөрөө нэг дугаартаараа төмөжин гүшүүн хоёрт орчихсон. Тэр бол тэгэл оюутны л оюутан байхад нэг нүгөө хэлэхэд тухайн үедээ бас ингээд оюутны чи стипенд гэж ойлголт байдггүй л штэ. Тэгэд төлбөртэй байсан. Тэгэд миний хувьд бол бас ямар ч байсан онц сураах хэрэгтэйгээ тэгэд эрдмийн зөвлөлийн шагнал авчээл дараа нь оюутны эрдэм шинжилгээний ихтгэлд хүрүүлэх хэрэгтэйгээд тэгээд тэрүүгээрээ бас одоо тодорхой хэмжээний урамшуул авал тэгэл идэвхтэй оюутнууд л нэг байсан да. Нарангирл багштайгаа хэр сайн байна? Холбоотой байгаа юм байхгүй юу? Холбоо. Холбоотой байна. Тэмүүжин Нарангирлгоо хоёр шидэ бурхан ч болсон. Нөгөө тэмүүжин ч хасагчсан коммунист гэж нэрлэлсэн үсттэй. Хөө хүмүүсийн хоорондох асуудлыг би бас нарийн мэдэхгүй байна л да. Тэгээд би нэг төсөөл зүйл асууя. Одоо энэ сая шин дүрм гарлаа. Уга нэг журм гэж гарсан. Нэгдүгээр нэгээр явахыг хориглосон гэх юм тийм ээ. За. Зөвхөн автобус такси явж байгаа гэдэг. Тэгэхэд надад нэг хууль зөвлөс юм аа. Гэхдээ чи нэгдүгээр нэгээр ашлаа яваад ич болноо. Хууль зөрчихгүй. Уга яаж болдгийг энэ ч одоо нэг улсын баатрын нэг журм гарцсан. Тэ чи хотын иргэдийн хурлын төлөөлөгчд оролцоод журм гарцсан одоо гээд тэгсэн чи үгүй яалаа гэж замын хөдөлгөөний 4-7-4 дээр тусгаарлах шугам бол цагаан зурагстай байна гэж бүр бичсэн байгаа. Гэтэл нөгөө тусгаарлах зураас нь одоо бол шар байгаа. Тэгэхээр чи бол цагаан зураас өргөлдсөн зураас нь дээр гарахгүй шар бол дүрмд байх болохоор болно шүү дээ. Тэрнээс хойш би одоо нэг сүүлийн 7 хоног тууч 1-р нэгээр явж гин. Гэрт нэг хориоч ихэг нөгөө торгуулийн хуудас ирдсэн. Шүүхтэр очихор би дэлхүү дэлхгүй. Тэр хуульч манад юу гэж хэлсэн бэхээр энэ бол их хурлаар батлагдсан хууль. Замаа хөдөлгөөний тэр дүрм одоо журм дүрм бол тийм ээ. Түүнийг түүнтэй зохицож нөгөө журм дүрм маань гарах хэрэгтэй байтал их тэр хуулиа зөрчицсэн энэ журм дүрм бол хүчингү байдаг юм аа. Тэгэхээр айхан байхгүй шүүхтэр очихоор ялна гэсэн би ялах уу? Одоо би яг одоо өмгөөлөх гэхээсээ илүү яг нэг нүгөө хэлэхэд та журмыг санаатаагаар зөрчиж байгаа байхгүй.
Альва журам журам хуультайга зөрчсөн биз шүү дээ. Хуультай зөрчсөн бол та тэрийг зөрчсөн гэдгийг нотлох ёстой л доо. Нотлохын тулд та журмын хүчингүй болохоор захиргааны шүүхэд хандаад нөө тухайн журам хүчингүй болсон тохиолдолд та дахгүй гэж болно. Тэрнээс биш нийтээр дах гэсэн журам нь байгаа тохиолдолд та тэр журмыг өөрийнхөө үзмжээр энэ бол журам зөрчсөн гэдэг зөрчөөд яваад иж болохгүй шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол гарсан хууль, гарсан журам нь бүгний төр даган мөрдөх ёстой. Бүгний төр даган мөрдөх зүйл нь жишээлбэл хууль гэдэг аваад үзэхэд тэр хууль нь одоо жишээлбэл эмчнэрийн тухай эмчнэрийн ял өндөр байна гэж байна. Тэгэхээр энэ хуулийг хүчингү болгох ёстой. За хүчингү болгоогүй л тэрийг дах ёстой болчих. Нэг л гарцсан бол. Гарцсан бол. За нэг зочныг авчээ тань 10 минутын хугацаа байна. Сонсож байна. Бичгээе. Байна уу? За арай минь төргий. Арай минь төргий яа таныг сонсож байна. За Таашин хүү гишүүнийг урж авч ирж ард түмтэй ярилцж байгаад баярлалаа. Тэгээ оригинал залуу монгол хуульч ингээд шалхуу яриад хэлж байгаад баярлалаа. Нэг асуулт байна. За. Одоо би намбарын 1-2 гуйг ямар нэгэн нэгсэн уусан залгсан гулгсанд нэг юм боддгоо. За. Хамгийн аюултай нь англи оройтой шагналт. Энэ монголчууд танаа монголчууд яаж их гадаадд явж байна аа жишээлбэл англи. Энэ улсууд чи яагаад ингэ яваад байдгийг чөө наадууд чи сайн дураараа явж байгаа. Хэрн тэгэл наад монголчуудаа туслаатай хаалт байхгүй монгол улс энэ ертөнцийн хамгийн хүний эрхийг хүндэрсэн сайхан ард түмэн. За харамстай 1 минут 3 секунд болсон байна. Хариулах сая. Уу яг хоо ерөнхийдөө зүгээр зарим хүмүүс тэгж ярьдаг л да. Намрын инк 2 гэдэг хүн сайн хүн үү, муу хүн үү? Зарим нь бүр энэ хүн маш муу хүн штэ ч гэдэг юм уу янз бүрээр ярьдаг. А би бол жишээлбэл залуучуудын холбоо хар жагсаал, цагаан жагсаал гэхэл гараад ардын намынхан бүр Монголоо аврая. Тийм ээ хинээс аврах гээд байгаа. Тийм ээ гих мэдчлээ ийм одоо зүйлүүд яваад байгаа. А гэтэл өнөөдөр арчилсан орон эргцүү төрдөө болвол альва эргцүү төрийн нэг зарчим гэж байдаг. Тэр эргцүү төрийн зарчимд бол шүүхээр хин нэгний гин буруутаа тооцоогүй бол хүнийг бодож байгаахын төлөө ялгуурлан гадуурхах шүүх ирэх байхгүй. Мэдээж альва хүн ажил хийж байгаа бол алдаач гайсан оноож гаргасан байгаа. Тэгэхээр алдаа оноо гэхээс илүү нийтлэг ирэх ашигын талаар бид ярих ёстой. Би жишээлбэл одоо Монгол улсын ерөнхийлөгчд хоёр шаардлага өргүүлэх гэж байна. Эхнийх нь авилгалтай тэмцэх газрын даргаыг нэг яаралтай төмлөөч гэж шаардлага. Яг тэр авилгалын тухай хуулийн 22 дээр байна л да. Тэн дээр ямар залт байдаг вэ гэх юм бол авилгалтай тэмцэх газрын дарга нь гүйцэтгэх одоо өөрөөр хэлбэл тагнаж чагнах зөвшөөрлийг олгоно. Авилгалтай тэмцэх газрын дарга хэрвээ байхгүй байвал төв эзгүүд нь хинч орлохгүй гэж. А хинч эзэнгүү байвал л орлно. Тэгэхээр зөвхөн тэрний зөвшөөрлөөр тагн чагнадаг байдаг гэсэн. Тэгэхээр тэрийг байхгүй болгоцсон гэхэр чи өнөөдөр хэнийг ч дураараа таган шагнаж мөрдөж мөшгч яхад үүсэх аргагүй. Өмнө ч тэр бай үүсэх хийгээд дарга нь үлд хийлээгээд шүүхээр ял авчээсэн шүү дээ. Сангаар гэж эднэр гээд. За нэг юм хоёрдугаарт нь энэ харьяатын тухай хуулийг нэг яралтай одоо эргүүлэн татаач. Давхар харьяалын асуудал гэдэг асуудал бол үнэхээр ноцтой асуудал гэдэг зүйл яригдж байгаа. Тэгэхээр би энэ харьяатын тухай хуулаа одоо ялангуяа нэг юм дэлхийн нийтийн жишээ байдгийн тэрний үг юм бол сонгууль болохоос 6 сар болох гэж байгаа хооронд ихэнх парламентууд тийм ээ одоо нийтийн шинжтэй ноцтой гэж хэлж болохоор асуудлуудаар юу хийдгөө шийдвэр гаргадгөө өмнөх асуудлуудаа дүгнсэн өмнөх асуудлаа сайжруулсан өмнө баталсан хуулиудаа нэгтгэсэн тийм л юм шийднөхөөс биш манайх шиг өнөөдөр байцаан шийдэх хууль гээл одоо та нар сая одоо өнгөрлөг шүүний оруулсан нэг амар тишгтэй хууль явж байна л да. Тэрний юу гэх юм бол гүйцэтгэх ажиллаар нотлогдсон ч тэрийг нотлох баримтанд үнэлж болохгүй. Хэрвээ гадаад энэ ямар нэгэн нотлох баримтаар авч болохгүй. Хоригдж байгаа хүн дээр ямар нэгэн гүйцэтгэх ажил явуулаад тэр хүний гинт хэрийг илрүүлж болохгүй гэсэн асуудал яваад байгаа байхгүй. За энэ бол маш ноцтой. Ягаад гэх юм бол өнөөдөр ганц удагтай ямар хүн хоригдж байгаа вүлээ? Бид бас бод мэд хэрэгтэй. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь өнөөдөр гүйцэтгэх ажил гэдэг чинь манайхан л одоо юу гэдэг эрүүгийн зүгээр юудын хулгайн эрэгч юм уу тийм ээ тэгж ойлгоод байгаа боловч тагнуулын альваг хэргийг зөвхөн гүйцэтгэх ажиллаар нотолж тогтоодог. Би улсын хурлын гишүүн болонгуудаа хамгийн түрүүнд альваг гүйцэтгэх ажлыг нотлогдсон гэж байгаа асуудлыг өмгүүлэгч нууцын
гар усаа зураад олон нийтэд мэдээлэхгүй гэсэн үг, илрүүлэхгүй гэдэг нь үзэх ёстой гэдэг. Тэгэхээр өмнөх байцаан шийдэх хуулийн алдаа нь юу байсан бэ гэхээр зөвхөн шүүгч прокурор мөрдөн байцаагч гүйцэтгэх ажлыг мэддэг, өмгүүлэгч мэддэггүй. Өмгүүлэгч тэр нотолгооны одоо хэрэгсэл болгоо түүнийг мэтгэлцээний зарчимд ашиглаж болдгоо байсан. Энэ л алдаанаас бүх юм болоод байгаа юм байна. Хоёр туйлшгүй. Би санаатай санамсаргүйг нь шууд дотоод үнэлгэмжээр дүгнэх болцоо алга байна. За нэг зочныг авчи. За таныг сонсож байна. Манай Монголчуудын ирэх ашиг гадаад тийх хохирч байна. За сая ярьцсан дуугаар би таньчлаа. Тэгэхээр үзэгчдээ тэгш боломж олгоё. Дараагийн сонсож байна. Баруу. Баруу. А таныг сонсож байна. Та жоохон чанга ирэхгүй юу? Юу? Баана, нарайвын төргий. Арайвын төргий та жоохон чанга ирэхгүй бол их дуу сул сонсогдоод байна. Хин гэдэг хүн үү? Баасуу хүү гишүүндээ хэлээч. За. Нэг Монгол улсын ганцхан тойрог болгоод л одоо тэр сайдуулт одоо ярьж хэлж байгаа ганцхан тойрог болгоод л одоо явуулж. Эхгүй наа ялан давны үсэг шинэ 10-20 хүнний санд авчихаас хэлгээд биш. Ганцхан тойрог болгоод нэг яаж ийгээ сайдуулгаа нэг тэрийг л бүсэх гээд байна. За. Өөр юм алах. За. Яг миний асуух гэсэн асуултыг асуучлаа. Би энэ сонгуулийн тухай асуулт дээр эргээд орё гэж бодож байсан. Хоёулаа ингээд ер нь сонгуулийн тухай ингэж хамаагүй ярьж болох уу? Нөгөө хууль зөрчсөн юмд орчих уу? Улсын их хурлын гишүүн хууль сурталчлах, хууль тайлбарлах, өөрийнхөө ажлын тайланг тавих нь хуулиар хориглоогүй байгаа л да. Тэр утгаараа одоо яригдж байгаа хуулийн асуудлаар ард түмэнд үнэн зөв мэдээлэл өгөх нь бол ямар нэгэн хууль зөрчсөн асуудал гэж үзэхгүй байна. Үзэхгүй. Ямар ч байсан сонгуульд орох эрхийг хаахгүй юм байна. Аа тэгэж бодож байна. Намрын инх баяр ерөнхийлөгч 2-3 хоногийн өмнө ТV9-ээр ихтэй хэлсэн. Нэг тойрогтой болё. Тэгвэл одоо жижиг мажоритартай адилхан 7000 хүртэл хүнийг хагуулдаад өөртөө санал өгөх тийм боломж байхгүй гэж. Нэг талаар маш зөв. Нөгөө талаар энэ нь болохоор нөгөө танигдаагүй гэдэг юм уу, мөнгө төгрөггүй хүмүүст бол маш хэцүү болчихно. Бас хоёр талаас харж байгаа. А яг уу намын жагсаалтаар тэр 28 хон гэдэг юм уу, намын жагсаалтаар ордог аль нэг тойрогт нэр хүндгүү болсон тэр нөхдүүдэд бол маш хэцүү нь ойлгомжтой. Та энэ талаар нэг өөрийнхөө үзэл бодлыг хэлэхгүй. Алин зөв юм бэ? Энэ бол Монгол улс нэг тойрог гэж аа. Тэгэхээр Монгол улс нэг тойрог ер нь бол жишээ нь би өөрөө жишээ авч яана л да. За зарим хүмүүс намайг хэлдэг чи хэрвээ 2012 онд нэр дэвссэн бол чи хаанаас ч гарахгүй байсан гэж. За. За тийм ээ, би мөнгөгүй байсан. Яг уу олон нийтэд тийм сайн танигдаагүй байсан, тийм. Намын жагсаалтад ороогүйсэн бол. Тийм. Гэхдээ би цэвэрхэн нэртэй байсан. Тэгэхээр цэвэрхэн нэртэй би бохор нэртэй, тийм ээ. Манай аны одоо юу гэдэг нь бохор нэртэй гэдэг нь 25 жил хулгай эгээд авилгалтаа тэмцэх шүүх прокурор нэг хэрвээ шударга ажилуулдаг бол аль эрт шоронд орчхоор байсан. Тэр олигархуудаа үзэлдсэн бол хинэнь гарах байсан бэ гэдгийг би ял хэлж мэдэхгүй. Ойлгомжтой. Тий, ард хүм бас нүдэ нэгэ дайл нэг нь сонгол байсан байх. Тэгвэл нөгөө талаас аваад үзэхэд бодит үнэн гэж бас байна л да. Бодит үнний хувьд бол мэдээж тэр даруй ингээл шууд ингээл гарахд хэцүү. Тэгэхээр ялангуяа залуу намуудын хувьд тэр дундаа бас залуу ус төрчдөө хувьд гэсэн. Тэгэхээр энийг шийдэх хамгийн түрүүнд төрөний санаа бол нам нам чагсаалтаа гаргаад 28 одоо 76 гэхээр хууль нэгэн тэгэд батлагддаагүй учраас боломжгүй. 28 чагсаалтаа гаргаад 1-ээс 28 хүртэл нэрийн тавьчих. Тэгээ нэгд байгаа хүнд магадгүй цөөхөн хүн 28 байгаа хүн олон хүн өглөө гэж бод. Тэгэхээр намын чагсаалт нь нийт сонгогчдын 20% байлээ гэх юм бол за нэг одоо хуучнаараа бол нэг 7 хүн орлоо гэсэн. Тэгвэл тэр 20 өгсөн намынхын чагсаалт дотор нь ард түмэн ирэмлээд өгчихээ. Танаа нам дотор хамгийн гайгүй оноо авч байгаа нь хин бэ? За тэр нь одоо жишээлбэл манаа намаар за намрын хоёр байлаа гэж бодоход за өөр хинээдийн цэцгээд улмаа дөржөө гэдэг бол хоёр дахь хүн байлаа гэж үзэхэд ингээд ирэмэлчээ. Тэгэхгүй болохоор одоо яадаг вэ гэхээр нэгд байгаа намын дарга симплаар өөрийгөө нэг тавьсан гэж байгаа боловч өнөөдөр та нар мэдж штэ зарим нам 5 тэрбумаар жигсаалтаа зарлаа штэ. Яг л зөв ковотын тоог одоо 7% гэж авчи найдвартай 2% юм уу 3% орно. Тийм учраас энийг бол би одоо юу гэдгийг тоох 4 тэрбум 5 тэрбум өгөөч гэдэг хүртэл яриад энэ бол бас ард түмний эрхийг зарж баяжчихсан авилгачихсан оролдлого байсан. Тэгэхээр энийг засах ёстой гэж бид үзэж байгаа. Та ямар машин тавьдаг? Ямар машин онж байгаа? Би ямар машин гэдэг чийг өгсөгөө. Ундаг машин? А би Corona гэдэг нэг машин байгаа. Тийм. Шуудгийн жижиг дөрвөлтэй тийм.
юу хөрөнгө оруулах мэдүүлгийг энэ жил өгсөн. Өгсөн. Гэхдээ би ч сонирхдаг авилгалтай тэмцэх газрын вебсайтанд байдаг хөрөнгө оруулагын мэдүүлгүүдийг сонирхдаг л да. Нин нөгөө хэлэхэд баасан гоо гэдэг хүн хөрөнгө оруулагыг сонирхдаггүй. Тэр нь юу ч байхгүй гэдэг мэднэ. Дээрээс нөгөө томцоо тэр үнтэй гаш нэхэлж штэ. Хэр хөнгөтэй болсон бэ? Тэр 4 жилийн хугацаанд их хурлын гишүүн боллоо. Цалин бол одоо сая хэд авдаг юм? 1,200,000 төгрөг. 1,200,000. Түүнээс гадна 1,200,000-аас нөгөө нарийн бичгээрээ бас өөрөө цалинжуулах уу? Тэд нар тусдаа цалин авдаг юм. Төрөөс мэд тодорхой төсвөөр явж байгаа. Хэдэн хүн? 4 хүн байдаг л да. 4 хүний бүл төрөөс цалинжуулна. 1,200,000-аас тэгээд бүгдийг хадгаламжинд хийж чадж гэнэ үү? Барахгүй байх уу? Ерөнхийдөө ийм зүйл би хэлэхэд тань л да. Би бол Монгол улсын их сургуульд өгсөөд олон улсын зэрэглэлийн хуульч байсан. Өөрөглөх юм бол гадны байгууллага, гадаадын тэмээ хөрөнгө оруулагчдад хуулийн зөвлөгөө өгдөг байсан. Сая Алтан гэрэлгээд өмгөөлөгчийн танаа тохионы гэдэг нэвтрүүлгээр харж яхад өмгөөлөгч хүн ер нь зүгээр тэр жижиг залуу ямархуу орчинд амьдарчаа та бүд мэдчихэ. Дэлхий дээр өнөөдөр хэрвээ сайн хуульч гэж байгаа, сайн эмч гэж байгаа бол ядуу амьдрах үндэс байхгүй. Тэгэхээр манай эхнэрч тэр бич тэр тэмээ адилхан олон улсын зэрэглэлийн хуульч учраас өөрөө өөрсдөө болгоод явцдаг байсан. Цаашдаа ч болгоод явах байх. Тэр ихээр хуульч манай эхнэр бас хуульч л да. Тий. Ерөнхийдөө бол юу гэдгийг манай эхнэр бол түүх 10 жил төгсөөл тэгэл гадаадад хуулийн сургалт төгссөн. 16 оны хөрөнгө оруулагын мэдүүлэг таны хэд гэж гарсан юм? Би одоо за 12-аас нөх зөрүүтэй гараг үтэй. Тий. Тэгээд би чи өөрөө бас компани том шүү дээ. Та өнийн дүнгээр хэлж болох уу? Би одоо яг сайн санахгүй. Манай туслахууд л бүгдийг нийлүүлэл тавьчихж байгаа шүү дээ. Инспектор ерөнхийлөгч ярьсан маа. За Монгол бол одоо төвөг шахах бодлого. Яваалнаа энэ хоёр орны дунд гэж та энэ талаар юу гэж бодож байгаа? Төвөг шахах бодлого гэдэг. Би бол боргул гэж бодож байгаа. Ягаад? Ягаад гэхээр Монгол улс олон улсын тэр дундаа хоёр хөрштэй стратеги хамтын ажиллагааны тэр дундаа цэрэг дайны харилцан туслах гэрээтэй. Энэ гэрээ маань бол 5-5 жилээр сунгагдаад явдаг. Энийн шугамар өнөөдөр айрамд одоо зах зээлийн үнээс их баг 90% гэж хэлж болохоор хямдралтай үнээр эсвэл үнэгүй зэвсэглэл нийлүүлэгддэг. Тэгэхээр хэрвээ ийм төвийг сахилаа гэх юм бол тэр стратеги хамтын ажиллагааны гэрээ хүчингүй болно. Тэгэхээр хүчингүй болж байгаа тохиолдолд өнөөдөр юу гэх юм бол хэрвээ Монгол улс руу айл нэг орон дайж тийм ээ за эсвэл бай орно эзлэгч гэдэг юм тусгаар тогтнол руу халдах юм бол хөрш зэрэгэлдээ айл нэг орноос хамгаалах болцоог болно гэсэн үг. Бид нар Оросд илүү идэх үү, Хятадд илүү идэх үү энэ хоёр том гүрнийхаа? Бид аль альнд нь л идэх хэвээр. Адилхан уу? Адилхан. За. Юу 12 онд улсын хурлын сонгуул болсноос хойш одоо танаа эвсэл, шудраг ёс эвсэл 4 жил тодорхой хэмжээгээр засгийн эрхэнд байж байна. За нэг хэсэг бас энэ шудраг бус эвсэл хамгийн шудраг бус нөхдүүд энд орсон гэж ярьдаг. Өнөөдөр энэ бүлэгт яг 8 хүн байж байгаа. Хэрв тэрвэш тав гишүүн намаас татгалцах юм бол 7 болоод магадгүй засгийн газар тарах тийм байдал хурж магадгүй. Таны хэрэв өнөөдөр эрүүл мэндийн сайдаар томилвол та хүлээж авах уу авахгүй юу? Би энэ талаар яг үгүй би зүгээр сонсч ирсэн тэрвэш тав гэдэг юм уу? Та хоёр хатаа хэлээ. Би энэ талаар бол хариултаа өгсөн байгаа. Би сайд болох уу болохгүй тухай энэ бол сонирм биш. Магадгүй энэ бол улс төрийн албан тушаал учраас улс төрийн шийдэл гаргах хэрэгтэй учраас энэ бол болоход надад татгалзах зүйл гоо. Хоёрхан сар өрөхгүй хугацаа бол. Гэхдээ би дахиад хэле. Сайхан бэлэгтэй би хамтран ажиллахгүй. Ерөөсөө. Яг л худалч хүнтэй хамтран ажиллаж болохгүй. Худалч хүний багт орж болохгүй. Та нар худалч хэдийн нэг жишээ хамгийн сүүлд өнгөрсөн 7 хоногт сайда томилно гэж хэлээд томилог байгаа штэ. Та нар тэрнээс өмнө 11 сард би бол сайда томилно гэж томилог. Зарим хүмүүс Монгол ардын хувьсгалт нам сайд томилохгүй байх гэсэн буруу ойлголт байгаад байгаа шиг байна. Монгол ардын хувьсгалт нам болвол Монгол ардын хувьсгалт нам болвол ямар нэгэн сайдыг томилох, сайдыг оруулах эрх мэдлгүй. Эрх мэдлгүй. Яг гэвэл Монгол улсын ерөнхий сайд бид нар саналаа цаг хугацаанд нь өгсөн. 11 сарын 7-нд шилэг дамб гэдэг хүн байхгүй болоход одоо ажиллаа өгөхөд бол бид нар шилэг дамбын оронд жамбалж хүнийг өгсөн. Жамбалж байгаа. Тэгээ жамбалж юмч өгсөн. Тэгээ жамбалж юмчийг үгүй гэхээр нь бид нар намрын 2 гэж хүнийг өгсөн. Намрын 2-ыг үгүй гэдэг хариу одоо хүртэл ирээгүй байгаа. Гэвч ам нийвэл гэдэг нэвтрүүлгээд за болио. Одоо надаас болоод гацаад байгаа юм шиг бол хавгсран гэж хүний нэр өгсөн. Тэгэл хавгсран гэдэг нэрийг одоо хүртэл өгөхгүй байгаа. Энэ байдал нь
Энэ бол зүгээр хатуу хөлхөд бол гимт хэргийн шинжтэй болчих чана гэсэн үг. Яг тэгэхээр албан тушаалын байдлыг хэтрүүлснээс болоод усад онц хэмжээний хохирол үүсчихэд байна. Өөрөөр хэлэх юм бол улаан бурхнаас болоод хичнээн хүн насар. Тэгэд манай энэ арчилсан намынхан маш буруу нэг тайлбар өгдөө. Ер нь сайд байсан хүн төрийн нарийн хийж байгаа юм чинь аль алины хийчих нэ хамаагүй гэж ярьсан шүү дээ. Манайд бас ерөнхий сайд. Гэтэл төрийн нарийн бичгийн дарга гэдэг бол төрийн жинхэнэ албан хаагч. Өөрөөр хэлэх юм бол төрийн жинхэнэ албагч гэдэг бол зөвхөн мэрэгсэн байхыг шаарддаг. Мэрэгсэн гэдэг нь бол зөвхөн эмнэлгийн боловсралтай хүн байх ёстой гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол улаан бурханд гэдэг асуудалд вакцины оруулж ирээ гэхэд одоо эмч хүн бол энэ вакциныг яа зөв үү буруу юу гэж жишээлбэл би хэзээ төрийн нарийн бичгийн дарга эрүүл мэндийн салбар дээр хийж чадахгүй. За магадгүй би хуучин салбар дээр байж болох юм. За дараагийн зочныг авчи таны сонсч जैन 1 минутын хугацаа байна танд. А я татаа үгсэн гацхай юм асуучих. Юу н хамгийн сэтгэл хөдлөл болсон. Энэ асуулт сэтгэл хөдлөл маань хатаа хэвчээ 12 оноос өмнө нөхөн насаасан хүн хамгаалахгүй юм. Хамгийн сэтгэл хөдлөл. Тэр зүгээр аа юу гэсэн байгаад хэвчээ 12 оноос насаасан хүн хамгаалахгүй юм. Тэгээд үргэлжсэн багт хатаа. За. Тэгэхээр 2012 оны улсын их хуралд нэг үг хэвсэн байгаа. Популист буюу попод гэдэг. За тэгэхээр популист гэдгийг одоо энэ бол хийрхэгчд гэсэн үг л дээ. Бололцоогүй зүйлийг бололцоотой юм шиг ярих. А би бол одоо энэ байгаа улсын их хурал дотор популист хүн байхгүй. Харин шүүмжлэгчд бол байгаа. Ягдгүй болохгүй байгаа зүйлийг шүүмжилж аав. Зарчимгүй байгаа зүйлийг зарчимтай болгочих шахчаа гэж үзэж. А харин манай арчилсан намынхан бол популист хуйлуудыг санаачилж батлуулж байгаа. Популист гэдэг нь юу вэ гэвэл бололцоогүй зүйлийг бололцоотой мэт ярих. Үүний нэгэн жишээ бол хамтын тэтгэврийн тухай хууль. Мөнгө байхгүй. Нийгмийн даатгалын сан, тийм ээ? Одоо энэ нөгөө бэлэн мөнгө байхгүй шүү дээ. Хоёр дахь популист хууль нь хүүхэд харах үйлчилгээний тухай хууль гэдэг. Энэ бол бас боломжгүй. Ягдгүй мэрэгчлийн одоо цэцэрлэгийн багш нар гэж одоо мэрэгсэн сургалтын багш нар байгаа. Тэгэнгүүт генетикэн өдр үнжүүлэх шиг одоо 5 хүүхдийн дунд 150 сая төгрөг аваад ерөөсө хүүхд харах үйлчилгээ гэдэг чинь хатуу хөлгөд хүүхд хардаг манаачиг ингэж Монголын хүүхдэр тоглож байгаа байхгүй. Гэтэл цэцэрлэгийн 5 нас хүртэл хүүхдийг төлөвшнө. Тэгээд цаашаага одоо юу гэдгийг хэн болох нь тогтоогдно гэж яхаа юу цаашаага ингэ үргэлжлээд явна гэж яхад манаа ингээд популист намууд популист амлалт аваад тэгээ популист хуйлууд санаачлаад энэ бол бүтгүү байсан. Уу мөнгө байхгүй гэдэг. Байсан Монгол төгрөг тэр цаасан мөнгө одоо хайшаа алга болчихд юм бэ. Одоо шинэ хүмүүс их асуудаг л та. Тэр мөнгө хайшаа алга болчихд юм. Гадагшаа гарахгүй. Хүн ураа таяхгүй. За яг бүгд хэлж байгаа тэр байсан мөнгө нь одоо бетон каркас болцсон. Баахан хоосон барилга болчлоо гэж яриад байд. Гэтэ тэр мөнгөний газар байж байгаа хэвчээ тэр нь хайчихсан. Э өнөөдөр юу гэх юм бол энэ Монгол улсын мөнгө чинь өөрөө алтаар болон валютаар баталгаажаад тэр нь өөрөө үнц энтэй үнц энгүй бай ярагдаар явдаг. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалтын өнөөдөр хэмжээ багасгах хэмжээгээр нөгөө нэг тухайн мөнгөний үнцний асуудал буурдаг. Тэгэхээр тэр доллар алттайгаа тэнцүүлээд тэр таны яриад байгаа төгрөгийн чинь хэмжээ яригддаг гэсэн ойлголт гэсэн үг. Тэгэхээр энэ бол Монгол банкн дээр бодлогоор энийг хэмжээг нь байж явдаг юм аа. Өөрөөр хэлэх юм бол нэг Зимбабве шиг ингээл юу гэдэг юм машинаар мөнгө ачаад явна гэсэн ойлголт байхгүй. Бага доллар, бага валют, бага одоо гадны хөрөнгө оруулалтаа тэнцүүлж одоо төгрөгөө бол хэмжээнд нь тааруулж авч явдаг. Мөнгөний нийлүүлэлт гэдгийг тэгж ярьдаг юм аа. За үзэгчдээ тэгэхээр LCN сугаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг үргэлжилж байна. А манай нэвтрүүлэг LCN сугаар гарахаас гадна Univision, Sky Media, MNBC сувгуудаар шууд засагдж байгаа. Түүнээс гадна LA телевизийн сүлжээ сувгуудаар Дархан, Эрдэнэт, Хөвсгөлд шууд засагдж байгаа. Энэ энгийн яриа нэвтрүүлэг өнөө орой 11-с хойш нэг давтан маргааш өглөө давтж байгаа. Түүнээс гадна та бүгд интернэтэд шууд ороод YouTube руу ороод youtube.com руу ороод search буюу хайлт хийдэг хэсэг дээр шууд шууд гэж бичээд заавад LCN TV гэхээр бидний ярилцлага ууд бас гарч байгаа шүү гэдэг хэлий. Тэгэхээр найруулагчаа нэг над хариу өгөөрэ. Бид нар 25 минут хоцорч эхэлсэн. Тэгэхээр хугацаа сонгох юм уу? 5 минутын дараа дуусгах юм уу гэдэг найруулагчаа над хэлээрэй. Дараагийн нэг асуулт байна.
хүмүүс ярьж байгаа. Энэ арчил гэдэг бол ерөөсө хутлаа юм байна. Нэг хэсэг энэ арчилд одоо итгэхэ болчлаа. Ерөөсө эн чин 90 онд одоо хичнээн сайхан сайхан юм гарч ирээл одоо тусгай хангамжийг болиолё гэсэн нөхдөд өнөөдөр дээд зэргийн хангамжтай болсон. Тэр үеийн одоо юу гэдгийг бал дарга одоо Батмунхгүй эдл чиргэж ирсэн зүйлтэй зүүрлэхгүй их хэмжээний хөрөнгөтэй болсон. Их Тэнгэрийн аманд одоо орон гэртээ ерөнхийлөгч маань уран зургийн супер музейтэй би ерөнхийлөгчийн нэг уран зургийн фокустай буюу одоо тэр уран зургийг мэдэрдэг гэж би хой хүн үед ерөөсө бодохгүй. За яг тэр юугаа соглох нь одоо нэг мөнгөтэй хүн лага эднэл уунга эднэ хамаа хүмүүс итгэхээ болчтой энэ арчилд. Арчил гэж юм байдаг юм уу? Энэ дэлхийд аярч ерөөсө сүүлийн үед арчил гэдэг нь ерөөсө болохгүй боллоо. Энэ зах зээлийн систем мухардалд ороод байна гэдгийг монголчууд бид юм уу? Бидний годамчны иргэний хөдөлгөөнийх нь бид яриад байгаа юм биш. Тэр Америкт, Европын олон оронд энэ систем цаашаа явахгүй боллоо. Энэ зах зээлийн систем болохгүй юм байна. Яагаад гэхээр нэг хэсэг нь хагартлаа байж гэн шудраг хэсэг нь бол тэгээд ядуу гуйлахчин гараа үлдээд байна. Нэг хэсэг орон улс орнууд бол Европын баруун Европын орон Америк бол мундаг байжод нөгөө зүүн Европын орон одоо ядуу хөвөрөл байж идэг. Ааз Африкийн орнуудыг мөлчөөд байна. Энэ явдал гаархаар дэлхийн даяар одоо мөргөлдөө үүснэ. Одоо юу гэдгийг ливэд болсон асуудал бол уснаас л болсон, нефтээс болсон гэдэг. Тай арчилт хэр итгэдэг юм уу бодлоо юм. Тэгэхээр арчил гэдэг бол арчилсан нам гэсэн үг шээ л дээ. Манайхан нөгөө арчил гэхээр арчилсан нам юм уу, арчилсан олбоо юм уу? Эсвэл арчил гэд дугарсан анхны хүмүүсийг төлөөлүүлж ярддаг. Би хүртэл 16 настай байхдаа арчлыг дэмжиэд 94 онд арчилсан намд хэлсээд 2011 онд арчилсан намаасаа гараад тэгээ Монгол Ардын Хувьсгалт намын гишүүнгээ явж байгаа. Тэгэхээр арчлыг бол би болгоод бэхжүүлэхэд 300 жилч багтана. Арчлыг устгахад 3 өдөр эсвэл 1 цаг хангалттай гэж ийм үг байдаг. Тэгэхээр сайхан амьдрахын тулд 300 жил гэдэг юм. Одоо Америкт хүртэл төгс арчил чинь бий болохгүй яваад байгаа шүү дээ. Тэгэхээр арчлыг бид нар өнөөдөр юун дээр энийг бол бид нар өөрсдөө үнэт зүйлээр нь бүтээж явах хэрэгтэй. Үнэт зүйлийг бий болгож явах хэрэгтэй. Арчил гэдэг бол эдийн засгийн хувьд арчилтай байх хэрэгтэй. Улс төрийн хувьд арчилтай байх хэрэгтэй. Оюун санааны хувьд арчилтай байх хэрэгтэй. Манад өнөөдөр хүнийг шашин шүтлэг, нийгмийн гарал, үзэл бодол, нас хүйс тийм ээ. Ажил мэргэжлэр нь ялгуурлан гадуурх үзэл бол хэрэгс идэрсэн байж л байгаа. Хүнийг нэр хочоор дуудах тийм ээ. Өөр үзэл бодолтойгоор нь ялгуурлах. Тэр үтгэл өнөөдөр төрийн алднаас ямар хүмүүсийг өнөөдөр нам намын ялгуураар халдж байгаа. Тэгэхээр арчлыг бий болгоход хамгийн түрүүнд тогтолцоонд анхаарах хэрэгтэй. Тэгэхээр тогтолцоог өнөөдөр тогтолцоо өнөөдөр ялзарч байгаа юу гэвэл тийм байна. Гэхдээ тогтолцоо ялзарч яах гэж хэлээд нуухыг авахгүй нүдэн сохолно гэдэг шиг хин нэгний одоо юу гэдэг нь шунал хүсэл эрх мэдлийг бэхжүүлэх гэж явж бас болохгүй. Яг гэвэл жишээлбэл энэ хүмүүс ядуу байна гэд нэг хүн хандиг уугаад нэр хөрхийн энэ хүн ядуу юм чингээ таньбир өнгөнгөт тэр хүн өөрөө идээд нөгөө хүн улам ядуу амьдруулдаг тийм жишээг бол байдаг. Тэгэхээр тийм байдалд бид нар оролцохын төлөө хамгийн гол нь эрхийн ухамсар төлөвсөн цагт арчил гэдэг чинь өөрөө бий болдог. Хүн өөрийнхөө эрхийн ухамсарыг мэдхгүй өнөөдөр юу гэдэг нь гурил өгсөн, будаа өгсөн шийдэл эрдэнтед нөгөө дам бочр шиг сайн хүн байхгүй, одгүй шиг сайн байхгүй гэдэг. Тэгээд дам бочр нь юугаараа сайн юм бэ гэж асуухаар гоё яах вэ? Нөгөө эрдэнтийнхэндээ жаахан гурил будаа тийм ээ нүүрс юу гэдгийг юм хараадаг. Ингээд зовлонгийн сонцог одгүй нь юу гэдгийг энэ тэнд очиод төрийн төсвөөр тийм ээ энэ тэнд нэг сургууль цэцэрлэгийн зам янз бүр эмцдэг. Тэрийгэ бол гайхамшигт хүмүүс гэж ойлгоцсон. Энэ сэтгэлгээг бид нөр өөрчилж чадахгүй юм бол энэ хэвэрэл байна. Нэвтрүүлэг дуусахад 2 минут дутуу байна гэдэг найруулагч маань хэллээ. Үнэхээр цаг багагүй танд нэг 3 товчхан асуулт тавьчих та хариулахгүй юу? Та сэргэж авсан уу? Би дүүцүүлэх албаар хаасан. Тэр яаж авах вэ? Тухайн үед болохоор цэргийн албанд оюутан хүн цэргийн албанд явдггүй байсан. Тэгээд оюутан болон тэгээд 25 наснд хүрсэн учраас дүүцүүлэх буюу мөнгө хэлбэрээр хаах хэрэгтэй байсан. Тэр утгаараа би тухайн үеийнх нь засгийн газраас тогтоосон мөнгөний хэмжээгээр мөнгөний төлөөд хаажлаа. Таасаа хэл арчлыг одоо жинхэнэ тэр арчлыг бий болгоход 300 жил шангалтгүй. Тэгэхээр бид одоо 274 жил дахиад хүлэнэ гэсэн үг. Би дахиад хэле арчлал 300 жил хэрэгтэй гэж билээгүй. Энийг бол алхам тутамдаа хүн арчлыг бэхжүүлж явахын төлөө хайрлах ёстой гэж билээд байгаа. Хамгийн сүүлд намын дарга энэ хоёрын тухай ярилцлаа товчхон. Энэ хоёрыг
засгийн эрхэнд байхад танаа намын даргаад ер нь бид жагсчээсаа үг хэлж болж исэн дуугарч болж исэн. Гэхдээ яг би тэглээгээд нэг 14 хоног суулсан л да 7 сарын 1-ний дараа. Чи одоо нөгөө бидтрийг итгээд исэн нөгөө арчсан нөхдүүдийг засгийн эрхэнд байхад ерөөсөө жагс тэмчиж болохоо болчлоо л да. Тийм болохоор нь энэ хоёрыг би нэг хайрлаад байгаа тас ш. Яг нэг нь дундсан хүнийг Игор гэдэг хүнийг ерөнхийлөгчөөс буугаад баригснаас нь хойш тэр хүний би нэгч дэвшиж одоо телевиз радиогоор муулж яриагүй нэгэнт Монгол хүн онсон хүнийг дэвшдэггүй шүү дээ. Энэ хүн маань үнэхээр ямар хүн бэ? Дахиад тэрүүн бас нэг хүн асууж ирсэн. Үнэхээр шудраг хүн үү? Ямар хүн? Эсүүлч асуулт. Би бол энэ хүн алдаа чийсэн, энэ хүн оноо чийсэн. Энэ хүн бол Монгол улсын өнөөдөр нийтлэг ирэх ашигын эсрэг бол томоохон муу юм бол хийгээгүй. Тухайлбал Монгол улсыг өрөнд бариулаагүй. Монгол улсын талаар томоохон бодлого мянганы замч гэдэг юм уу, тийм ээ? Тодорхой тэр үтгэл Монгол улсын цэрэг армийн салбарт жишээлбэл юу гэдгийг инхийг сахиулах ажиллагаа хийсэн ч гэдэг юм уу гээд авах чимтэй бас алдаач байгаа. Төрийн алба өнөөдөр юу гэдгийг мөнгөний алба болсон ч гэдэг юм уу гээд тодорхой алдаанууд байгаа. Тэгэхээр та хийхгүй үү гэртээ сох штэ. Алдааг хин нэгэн өөрөө тэр алдаагаа мэдчихвэл засах хэвээр. Ард түмэн өнөөдөр тэрийг хүсэж байгаа бол ард түмний өмнөөс эрх мэдэлтнүү шийдвэр гаргаад энэ хүнийг болиулнаа, энэ хүнийг улс төрийн эрхийг олохгүй, энэ хүнийг сонгуульд оруулахгүй гэдэг янз бүрийн байдлаар яваад ах юм бол ард түмэн нэг хүнийг хоёр удаа зодхыг зөвшөөрөхгүй байх гэж бодож байна. Нэг хүнийг нэвтрүүлэх харамсалтай дуушлаа. Зоригтой байлаа өнөөдөр. Яг л тэр сонголт өгчөөд байхад их хурлын гишүүд ерөөсөө ингэж ярилцахад ордгүй. Нэг бол орон ихтэй би асуултаа бэлдээ гэдэг. Би бол бэлдсэн асуултаар хизэж нэвтрүүлэх хийдэггүй. Баярлалаа тань. Баярлалаа үзэгчтэй.